Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай DeFacto нэвтрүүлгийн DeFacto хэлэлцүүлгийн сэдв нь болохоор чөлөөт худалдааны хэлэлцээрүүд Монгол улсад ашигтай юу? За энэ тухай бид ярилцахаар цуглараад байна. Чөлөөт худалдааны хэлэлцээр олон улсын худалдааны бодлогын нэг хэрэгсэл байдаг. 2015 он хүртэл Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орнуудаас чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулаагүй цорын ганц улс манайх байсан. За ингээ байгуулс эрхэлсэн Японтой. Тэгээ энэ тухай одоо ямар хөө хэмжээнд үр ашигтай болж байна, цаашдаа яах гэж байна. Ер нь энэ чөлөөт худалдааны хэлэлцээрүүд манай улсад аль зэрэг ашигтай юм бэ гэж өнөөдрийн мэтгэлцээнийг зохион байгуулахаар цуглараад байна. Манайд мэтгэлцээнд оролцож байгаа зочдоо танилцуулъя. Миний баруун гар талд В.Энхболд. За энэ хүн гадаад харилцааны яамны худалдаа, гадаад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны газрын захирал. Оросын холбоот улсын Владимир хотын техникийн их сургуульд магистр хийсэн. Мөн 13 онд МоЭнКо олон улсын харилцаа, нийтийн удирдлагын сургуульд олон улсын эдийн засгийн ухааны доктор хамгаалсан. За Швейцарын холбоот улсад элчин сайдын яамд ажиллаж байсан. Худалдаа үйлдвэрийн яамны худалдааны бодлого эдийн засгийн хамтын ажиллагааны газрын дарга. Энэтхэг улсад суух, энэтхэг улс Шри-Ланка улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдаар 8-аас 11 онд ажилласан. 12 онд тусгай үүрэг гүйцэтгэгч элчин сайд. 16 оноос гадаад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны газрын захирал хийж байгаа хүн байна. За миний зүүн гар талд Ж.Гөлгөө гэдэг хүн байна. Нийгмийн шинжлэх ухааны академид эдийн засгийн ухааны доктор. За Москвад нийгмийн шинжлэх ухааны академийн цолоо хамгаалсан. Мөн түүнээс өмнө Москвагийн МоЭнКо гэдэг олон улсын харилцааны дээд сургууль олон улсын эдийн засгийн харилцааны бакалавр. За ажлын туршлага гадаад харилцааны яамны эрх зүй консулын газрын Америкийн газрын дэд захирал байсан 97-22 онд. 2003-8 онд энэ Монгол улсаас бас энэтхэгт улсад суугаа элчин сайд, за 2 дараалан суусан элчин сайд байна. За 8-10 онд гадаад харилцааны яамны Азийн газарт зөвлөх, Анкара дахь элчин сайдын яамны зөвлөх 10-12 онд. За ийм ажлыг хийж исэн, одоо ийм зөвлөх ажил хийдэг ийм хүн байна. За энэ хоёр хүн бол хоёулаа манай Монгол улсын гадаад харилцааны эдийн засгийн гадаад харилцаан дээр бол өөрсдийн тодорхой ажил хөдөлмөр эрхэлж ирсэн туршлагатай ийм эрхмүүд байна. Тэгэхээр одоо бид манай мэтгэлцээнийхээ журмын дагуу эхлээд энэ гадаад чөлөөт худалдааны хэлэлцээрүүд одоо Монгол улсад ямар ашигтай байна вэ? Энийг яг тодорхой жишээн дээрээс эхэлж ярья. За ингээд одоо бид дөрмийнхаа дагуу эхлээд МоЭнХболдод 5 минут үг хэлнэ. Аль зэрэг ололт амжилт болж гэн, юу болж гэн, юу болохгүй байна гэдгийг та ярина уу? За баярлалаа. Энэ өрөө мэндийг хүргье. Монгол улс 1997 онд Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орон болсон. За ингэснээр бол Монгол улс бол эдийн засгийн хувьд бол бас ардчилсан одоо эдийн засгийн ардчилтай орн гэдгийг бол дэлхийн олон нийт бол таниулсан юм чухал үйл явдал болсон байж байгаа. За 15 оны хүртэл бол үндсэндээ бол Дэлхийн худалдааны байгууллагын бусад гишүүн орнууд бол бүгд одоо бас энэ чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах замаар туссан одоо зах зээлд гарах нөхцөлөө одоо хөнгөлөх юм гэрээлцлэг хийжсэн. Манайх бол анхныхаа одоо чөлөөт худалдааны хэлэлцээрийг бол 15 он Японстой бол ингээ хийсэн байж байгаа. За энэ олон талд Дэлхийн худалдааны байгууллагын олон талд бас яриа хэлцэл бас удаашрсан үр дүн төрөх байгаатай холбогдуулж бол ялангуяа одоо 2005 оноос хойш 15 оны хооронд бол энэ чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах замаар худалдааны түнш орнууд хоорондоо худалдааныхаа нөхцөл тарифын бас хоригсаад бусад нөхцөлөө бол энэ хөнгөвчилж хоорондоо тохирдог ийм одоо хэлбэрлэл маш орсон. Өнөөдөр Дэлхийн худалдааны байгууллага дээр бол нийт одоо 275 чөлөөт худалдааны хэлэлцээр бол бүртгэгдсэн байгаа. За 450 орчим чөлөөт худалдааны хэлэлцээр бол улс орнууд хоорондоо байгуулсан байгаа. Нэгсний үлдсэн одоо хэсэг нь бол хэдийгээр хэлэлцээнд дууссан боловч одоо хоёр улсын засгийн газар их хурл одоо парламент нь бол бас баталгаажуулах ийм асуудал үлдсэн байж байгаа. Ийм байж байгаа. За Дэлхийн худалдааны байгууллагын үндсэн 2 зарчим байдаг. Гишүүн орнууд бол
нэгэнт дэлхийн худалдааны байгууллагад элсэж орсон бол бусад одоо гишүүн орнуудаа бүгднтэй нь адилхан нөхцөлтэй үйлчлэх ёстой гэж. Одоо өнөөдөр дэлхийн худалдааны байгууллага 164 гишүүн оронтой. Тэгэхээр үлдсэн 163 орноос орж иж байгаа импортын бараанд нэм одоо тэр бизнесүүд нь үзүүлэх үйлчлэг нь бүгдд нь жигд байх ёстой гэсэн ийм үндэсний нэг тааламжтай гэсэн нөхцөл байдаг. За хоёр дахь нь дотоодын бизнес эрхлэгч болон гадаадын хөрөнгө оруулагчдыг ер нь бол ижил тэнцүү авч үзэх ёстой гэсэн энэ нөхцөл байдаг. За энэ нөхцлөөс илүүтэйгээр хоёр орон хоорондоо бие биендээ хөнгөлтэй нөхцөл өгөх юм бол чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулж энэ хоёр орон энэ нөхцөлөд тохироод ийм чөлөөт нөхцөлийг бий болгож болно гэж. Энэ учраас одоо сүүлийн жилүүд нь чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах асуудал бол нэлээд эрчимтэй явлаа. Зөвхөн манай хувьд бол анхных чөлөөт худалдааны хэлэлцээрийг манай зүүн хойд Азийн одоо бас энэ бүс нутгийн гол түнш Японтой байгуулж байж. За тэгэхээр Японтой тань гүйцээгээ та Японтой энэ байгуулснараа ямар ашигтай болсон бэ гэдгийг хэлж өгөөч. За Японтой байгуулснаар бол худалдааны эргэлт бол өсөж байна. Жишээл 2015 онд бол 294 сая ам долларын худалдаа хоёр орны нийт худалдааны эргэлт байсан бол одоо 17 онд бол 377% болсон байна. 11-15-16 оны хооронд бол худалдаа 17% өссөн. За 16-17 оны хооронд бол ингээд 10 орчим хувиар өссөн байна. За энэ дотроо бол Японы экспорт бол 16-тай харьцуулахад 17 онд бол 9.6%-аар. За манай экспорт бол арай бага байна. 3.6%-аар өссөн. Тэгэхээр худалдаа маань өсөж байна, худалдааны эргэлт өсөж байна, бас хоёр талын экспорт өсөж байна. Тэгээд бас энэ худалдааг дагаад бас хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдэж байна. За ер нь бол чөлөөт худалдааны хэлэлцээр ганцхан худалдааны эргэлтээ нэмэгдүүлэх биш шүү дээ. Энийг дагаад хөрөнгө оруулалт татах, за бас технологи инновацийг татах ийм зорилготой байдаг. Тэгэхээр бол худалдааны эргэлт маань өсөж байгаа нь бол чухал үзүүлэлт байна. За та энэ гадаад худалдааны энэ гэрээ чинь одоо юу болж байна, юу болохгүй байна, шүүмжилтэд хандах юу байна? За доктор В.Энхболдгийн ярьсантай би санал нийлж байна. Ер нь дэлхийн техникийн олон улсын худалдааны хандлага бол аль болохоор худалдааг хөнгөвчлөх, за тэр дундаа чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах чиглэл рүү явж байгаа л да. Өнөөдөр бол дэлхийн нийт худалдааны олон улсын худалдааны тэн хагасны ийм хэлэлцээрийн хүрээнд явж байна. За чөлөөт худалдаа гэдэг маань бас хэд хэдэн үе шаттай тухайн хоёр орон эсвэл хэсэг орон зүгээр хоорондоо чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулж байгаа бол эхний шат байдаг. Дараа нь энэний дараагийн шат нь гаалын холбоо буюу гаалын нутаг дэвсгэр гэж. Одоо жишээ нь бол Евразийн эдийн засгийн холбоо бол ийм. Өөрөөр хэлбэл гадаад бусад орнуудтай нэгдсэн гаалын тарифтай байгаа гэсэн ийм үг. Дараа нь бол эдийн засгийн холбоо гэсэн бас ойлголт байдаг. Энэ бол эдийн худалдаа эдийн засгийн бүх бодлогол хоорондоо авцалдсан эдийн засгийн интеграцид орсон гэсэн үг нь Европын холбоо бол үүний тод жишээ юм аа. За хэдийгээр ийм боловч чөлөөт худалдаанд бас тухайн орны онцлог гэж байх учиртай юм аа. За юунаас энэ онцлог үүддэг вэ гэхлээрээс гол нь тухайн орны экспорт импортын барааны бүтцээс хамаардаг. Яагаад? Ер нь аливаа түүхий эдийн бараанд бол дэлхийн аль ч орон гаалын татвар бараг тогтоодгүй чөлөөт орж ирдэг. За голцоо гаалын татварт ямар бараа ордгүй гэхлээрс аж үйлдвэрийн бэлэн бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн ордог. Энэ утгаас нь авч үзвэл Монгол улсын нийт экспортын 80% нь бол эрдэсийн түүхийд байгаа. За угаасан нүүрс баяжуулсан зэсийгээс тооцвол цөмөрөөд түүхийд. За дээр нь үлдэж байгаа 20% нь малаа жохон түүхийд боловч түүний зөвхөн 20% нь аж үйлдвэрийн бэлэн бүтээгдэхүүн байна. Үлдэж байгаа 80% нь угаасан ноос, самнсан ноолур, бүлүү вэт гэж ярддаг идэлээд хагас боловсруулсан арьс маягаар гадагшаа гарч байгаа. Энэ нөхцөлд манай улсад бол ямар хүндрэлт учрах тэргүй бид нэр экспортын түүхий эд маань гаалын татваргүй гадагшаа гарч байгаа юм бол гаднаас орж ирж байгаа гаалын татвараа бид нэр чөлөөлөх юм бол манай үндэсний аж үйлдвэрт хүндрэл учирч болох нэ гэсэн ийм одоо нэг болгоомжлол байна. За нөгөө нэг болгоомжлол бол ер нь чөлөөт худалдааны хэлэлцээр бол бас хоёр орн нийлээд хоорондоо чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах замаар өөрсдийнхээ зах зээлийг илүү хүчтэй 3 дахь орноос хамгаалж байгаа бас хэлбэр байна. Жишээлбэл
эндхийг өмнөд Солонгос хоёр бол чөлөөт худалдааны хэлэлцээртэй. Гэхдээ хоёулаа хятадтай бол байхгүй. Бүгд найрамдах хятадтай байна. Энэ нь бол нөгөө хоёр хүч сул худалдааны түнш 3 дахь хямд бараатай бүгд найрамдах хятад улсаас болгоомжилж байгаа хэлээр байж болох юм а гэж би харж байгаа. За өөр нэг зүйл бол энэ чөлөөт худалдааны хэлэлцээрт ойролцоо эдийн засгийн хөгжилтэй нийгмийн хөдөлгөөний бүтээн хэмжээний ойролцоо ийм орнууд бол илүү тохиромжтой байдаг. Ер нь нэлээд эдийн засгт бол аж үйлдвэрдсэн орон, хөгжингүй орон хоёрын хооронд явж байгаа худалдаа бол тэнцвэртэй бус байдаг гэсэн ийм онолуудыг гаргаж байгаа. Гэхдээ ер нь бол дэлхий дээр чөлөөт худалдааг дэмжих эрдэмтч байна. Эсэргүүцэх эрдэмтч байна. Зүгээр энэ үүднээсээ үсэх юм бол Монгол улсад өнөөдөр чөлөөт худалдааны хэлэлцээрүүдийг яаран дааран байгуулах нь эртэж байгаа юм биш байгаа гэсэн ийм ойлголт надад байдаг. За тэгэхээр ийм асуудал байна. Монгол улс хоёр хөршөөсөө төрүүлж дэлхийн худалдааны байгууллагын гишүүн болсон. Хойд хөрш 7 онд, урд хөрш хэд онд байсан бэ? 10 Манайх 1997 онд, 2001 онд, Орос 2012 онд. 2012 онд. За энэ хоёр орныг элсэгт нь жишээлбэл одоо Оросууд болохоор 12 онд ерөнхийдөө энэ 11 онд энэ татвараа оруулж ирж байгаа татвараа гэж байгаа импортын тэр квота биш гэж хоёр хоосон байна тийм ээ. Тэгээд ерөнхийдөө бол 11 онд 10 байсныгаа 17 онд 7.8 болгож бууруулнаа. Тэгэхдээ жишээлбэл үхрийн мах хэрвээ яг квотагийнхаа дагуу орж ирэх юм бол 15%. Тухайн орнд болгоноос тиймийг оруулна гэж заасан байна л. Тэгээд квота биш байх юм бол 55% энэ татвар тавина гэсэн ийм гэрээ зурцсан байна. За хятад улсыг бол 11.5-аас 8.4 болгон бууруулнаа энэ тэгээд тодорхой бараагаараа заасан байдаг. Манай хүнсэндээ 5% байгаа тийм ээ. Импортын татвар уу? Тий. За яг махандар бол юунцэндээ 20% байдیں۔ Дахианы махнаас бусдаар бол. Тий. Дахианы мах бол 5%. За тэгээд янз бүрийн үхрийн мах, манайх үхрийн мах хэрэг дээрээ импортлдгүй л дээ. Гэхдээ бас 20% гэсэн юутай, квотатай. Тэгэхээр татвартай. Энийг бол дэлхийн худалдааны байгууллагад орохдоо тохиролцоод орд юм энийг. Яг нь ер нь дэлхийн худалдааны байгууллагад бол бид нэр хамгийн одоо дээд тариф нь бол 20% байна гэж. За 30%-тай хэсэг бараа авъя. Тэн дотор оюмл сүлжмэл, хэвс, савхин барааг бол 30 хүртэл байж болно гэсэн бид нэр үүрэг авцъя. За бусад бараанд бол ер нь 20% байж болно гэж байгаа. Гэвч бид нэр 1997 онд нэг хэсэг тэгэлсэн юм. Импортын галын татвараа. Тэгээд 1999 оноос 7% болгоод 2001 оноос одоо үндсэндээ 5%. Нийт барааны 90 орчим хувийн галын татвар нь 5%-тэй. Бусад одоо манай эмзэг бараанууд бол арай өндөр хөвтэй явж байгаа. Ямар бараа байдгийг өөрсдийн үйлдвэрлэлийг хамгаалсан байна. Одоо жишээлбэл юу байна? Сүүн бүтээгдэхүүн байна. 20% татвартай. Дээр нь галын татвар дээр нэмэгдсэн өртгийн 10% татвартай байдаг. Гисэн хэрнээл манад одоо Оросын маргаажин худалдагч байна. Тийм ээ? Хуураас үүс орж ирж байна. Тэгэхээр ер нь энэ одоо өөрөөр хэлбэл манай аж үйлдвэр өөрөө сул байгааг харуулж байгаа байхгүй юу? Мөн одоо төмс хүнсний ногоон дээр 20% татвартай байгаа. Гисэн хэрнээ бид нэр төмс бол одоо 6-7 сард оруулсаар л байгаа шүү дээ. Тэгэхээр манай өөрөөр хэлбэл үндэсний үйлдвэрлэл бол энэтэй өрсөлдөж чадахгүй байна гэсэн үг. Хятадаас орж ирж байгаа хүнсний барааг тор саваар зөөгөөд тэр яг татвар төлөх үү? Хувь ачаа шиг. Ерөөсөө одоо бол Монголд бол хүнсний барааг хувь хүн оруулж ирэхийг бол хоригдсон. Зөвхөн аж ахуй нэгж оруулна гэсэн ийм одоо хуультай. Тийм учраас одоо тор саваар хүнсний бараа оруулж ирж гэн гэж одоо хэлэхэд бол хэцүү. Ер нь бол манайх хүнсний ногооныхаа 30%-ийг оруулж ирж байгаа импортоор. За нарийн ногоо жимсийг бол нэг 20,000 тонныг оруулж ирж байна л да улсуудаас. Тийм учраас би бол энэ саяын тэр үндэсний үйлдвэрлэл маань бэхжээгүй байгаа нөхцөлд
чөлөөт худалдаанд орчих юм бол эдгээр барааг сулчих юм бол нэн хүндрэлтэй болно гэж. За энэ дээр өөр нэг бараа бол манай үр тариа байх. Бид нар гаагаас 15 орчмыг авдаг тийм үү? Өсрээд. За бидний эргэн тойрон дэлхийн эхний 5-д ордог 3 үйлдвэрлэгч байж байна. Бүгд найрамдах Хятадд улс байна. Оросын холбооны улс байна, Казахстан. Эдгээр чинь бол дор хаяж 40-с 60 центнерийг авч байгаа хөө гаагаас. А хэрвээ бид одоо энэ чөлөөлөх юм бол мэдээж хэрэг энэ 2 дахин 3 дахин хямд буюу өөрийнхөө бүтээмжээрээ 2-оос 3 дахин өндөр үр тариа бол Монголын зах зээлд ороод ирнэ. Тэгэхээр төр засгийн шийдвэр гаргаад жишээлбэл одоо сайн тэжээллийг үр тариа оруулж ирнэ гэвэл татвараас чөлөөлсөн ч байх шиг иймэрхүү үйл ажиллагааг яаж явах? Ямар юу дээр шийдвэрлэж ингэ явдгийг? Тэгэхээр сая хэлж байна л да энэ зарим хүнсний барааны татварыг бууруулах нь бас үндэсний үйлдвэрлэлд дотоодын үйлдвэрлэлд нөлөөлнө. Тэгэхээр чөлөөт худалдааны хэлэлцээр бас зарим тийм уятан чанарууд бол өгсөн байж. Хоёр талаасаа хоёр хэлэлцээ хийж байгаа улс бол бүх барааныхаа жагсаалтыг гаргаж тавиад тэн дотроос нийт барааныхаа 10 орчим хувийг мэдрэмтгий бараа бүтээгдэхүүн гээд одоо энийг бид тарифын бууруулалт оруулахгүй гэж ингэж үзэх боломж байгаа. Тэгэхээр хэрэв одоо манайх чөлөөт худалдааны яриа хэлцэлд ороход бол энэ дотооддоо үйлдвэрлэж болох, дотоодын өрсөлдөх чадварыг сайжирсан, дотоодын үйлдвэрүүд нь одоо ингээд үйлдвэрлэх болох энэ бүтээгдэхүүнээ тарифын бууруулалтанд оруулахгүй манай хувьд мэдрэмтгий бараа гэдээ аваад үлдэх юм боломж нь бас нээлттэй байдаг. Дэлхийн худалдааны байхын заалтанд. Тэгж явна. Тэгж явж байгаа. Тэгж явж байгаа. За тийм хоёр дахь нь болохоор тэр түрүүн Гөлгөө доктор бас хэлсэн манайх дэлхийн худалдааны байгууллагууд 97 онд дэлсэж ороход мэдээж бид нар бас туршлага бага байсан. Гэхдээ нэг зөв зүйл хийсэн юу гэхээр манайхын таац тариф түрүүний Гөлгөө докторын хэлж байгаа тэр 20% гэдэг бол үндсэндээ манайх таац тарифа тэр хүртэл өсгөж болох дээд хязгаар нь байгаа. Өнөөдөр бол манай гайлын импортын тариф бол 5% шүү дээ. Дийлэнх бараанда. Гэхдээ манайх зарим нь 15 тэр хүнсний ногоонд улирлын чанартай зарим бүтээгдэхүүнд 20 хүрэж байгаа гэдэг чинь дэлхийн худалдааны байгууллагын зөвшөөрөгдсөн нормын дагуу бид нар дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах юм уу тийм шаардлагатай үед бол 20 хүртэл өсгөөд шаардлагатай бол ингэ буулгах ийм бодлогын орон зай бол байгаа. Энийг бол бас тэр элсэж орохдоо авсан. Манайхаас бусад дийлэх оронд бол энэ одоогийн ногдуулж байгаа тариф болон тэр дээд таас тарифын оронд маш бага зай байгаа. Зөв манай хувьд бол бид нар бас анх элсэж орохдоо ийм сайн нөхцөл авсан учраас нэлээд том орон зайтай. За 97 онд дэлхийн худалдааны байгууллага элсэхтэй. За эргээд одоо чөлөөт худалдааныхаа хэлэлцээрийн тухай оръё. Ийм мэдээлэл байх юм. Японтой хийсэн чөлөөт худалдааны талаар 2017 онд техникийн үзлэгээр үндэсний статистикийн хорооны мэдээллээр техникийн үзлэгт 536 мянган машин хамрагдсан гэж. Тэрний 79% нь 10-аас дээш настай. 62% нь буюу 330 мянган Японы машин байна. Өнөөдөр Монгол улсад явж байгаа машины одоо өөрөөр хэлбэл 20% нь зөвхөн 10-аас доош настай. 80% нь 10-аас дээш настай. Монголд явж байгаа машины дийлэнх нь зүүн өрүүлтэй. За тэгээ зүүн өрүүлээсээ гадна тэр Японтой хийсэн хэлэлцээр дотор ингэж байгаа. 0-оос 3 жилийн настай. За энэ 0-оос 3 жилийн настай машин татваргүй. За өөр ямар машин татваргүй вэ гэвэл одоо энэ цахилгаан батарейгаар ажилладаг хайбрид гэж. За энэ надад Prius байгаа. За Prius энэ Япон Монголын хэлэлцээд орсноос хойш Монгол улсад түрүү хэлж шин 80% нь 10-аас дээш настай. Тэгээ Японы хуучин машины хаягдл гавдаг газар болцсон юм уу? Тэгээ одоо тэр нэг батарей энэ тэр одоо бид хаашаа яаж шингээхээ мэдхээ байсан. Ийм байдалд орсон юм биш үү гэсэн ийм анхаарсан ийм асуудал гараад байна л да. Энийг та бүхэн яаж харж байна? Та эхлээ та. За тэгэхээр Японы зах зээлээс хөнгөн тэрэг орж ижсэн бас тоон үзүүлэлтийг бид нар үзсэн. Тэгэхээр 12 оноос хойш 17 он хүртэл одоо орж ижсэн машиныхын тоо болон үнийн дэм бол бас нэг зөрөө байхгүй. Тэгэхээр энэ чөлөөт худалдааны хэлэлцээр Японтой байгуулснаар ингэж Prius одоо энэ
машин одоо ихслээ гэдэг бас энэ үзүүлэлтнэр бид нар яг статистикийн тоог бариад үзэхлээр бол энийг няцаалт өгч болохоор байж байгаа. Хоёрдугаарт энэ хэлэлцээрээр чинь бол шинэ машин байх юм бол 3 жил доторх шинэ машин байх юм бол бид нар гайлын тарифыг оруулъя. За мөн одоо хос хөдөлгөөртэй буюу одоо бензин болон цахилгаанаар ажилладаг ийм машин хөнгөн тэргийг бол гайлын тарифыг оруулъя. За бусад 3-аас дээш жил байх юм бол үе шаттайгаар 10 жилийн хугацаанд тарифыг багасгаж явъя. За 10-аас дээш настай одоо ийм машин байх юм бол бид нар ямар нэгэн тарифын бууралтанд оруулахгүй гэсэн ийм хөдөлгөөртэй ч гэсэн. Хос хөдөлгөөртэй бол орж байгаа. Яг наад дээр чинь болоод ингээ Монголоор дөрвөн привьюстэй болчлоо шүү дээ. Тэгээ бүгдээр хос хөдөлгөөртэй ямар татваргүй орж ирдэг. Тэгээ хүн болгон авж болдог. Тэгээ энэ Улаанбаатар хот өөрөө хөдөлгөөнгүй болцсон. Одоо сая наашаа ирэхээ зам дээр асал гарчаа бид нар 20 минут зогсож байгаа. Тэгэхээр энэ бүхэн чинь одоо ер нь бодлого маань ямар болж байна? Энэ дээр ямар бодлого явах юм бэ гэдэг дээр асуулт гараад байна л да. Та энийг ер нь яаж харж байна? Яг би зүгээр энэ дээр өөр нэг юм хэлчихье. Бид нар чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулахгүйгээр өөрийнхөө аж үйлдвэрийн бүтээгдэхүүнийг үндсэн зах зээлд гаргах бас бололцоонууд байдаг. Тэрийг бид нар дутуу ашиглаж байна уу гэж харж байгаа. Дэлхийн худалдааны байгууллагын мэдээгээр болвол тарифын ерөнхий хөнгөлөлт гэж байна л да. GSP гэж, плюс гэж. Жишээлбэл Европын холбоо энэ хөнгөлтийг манад үзүүлээд 7200 орчим нэрийн барааг Европын холбоонд татваргүй буюу үндсэндээ 3 хүртэлгийн татвартай орж болж байгаа. За энэ схемийг болвол Америкийн нэгдсэн улс, Япон, түүгээр улбарам Оросын холбооны улс Монгод үзүүлдэг гэсэн ийм одоо мэдээ байдаг. Тэгэхээр бид энэний дагуу ер нь үндсэндээ сайн ашиглах юм бол аж үйлдвэрийнхээ бүтээгдэхүүнийг энэ дагуу одоо бас ашиглах боломж байна гэж харж байгаа. За Хятад, Солонгос хоёр бол бас хэсэг орнуудыг бол оруулсан юм байна лээ. Голцоо нэн бүрэ хөвөлтэй орнуудыг оруулсан байдаг. Бид бас энийг бас хэлцэж үзэж болох юм биш байгаа. Аль зэрэг Европын тэр юмыг ашиглаж байгаа юм бэ? Яг үнэ. Ер нь одоо нэг л ярихад юу штэ. Биднэрт бол энэ бололцоо олгоод 2006 оноос хойш харин яриад байгаа. Гэтэл энэ бол олигтой өсөхгүй байна. Тэгэхээр бидний гадаадд бараа экспортлж чадахгүй байгаа чинь тарифында цаад орнуудын хоригнд байна уу? Бидний үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүний үн өртөг өндөртэй байна уу гэдэг бол эргэлзээтэй байгаа байхгүй юу? Ийм нөхцөл олгосоор байтал бид тэнийг ашиглаж чадахгүй байна. Та Японы сая машиныг Японы хувьд бол ер нь энэ хэлэлцээрийг өднөр жаахан яруу даруу байгуулсныг би боддог. Ер нь ямар машин бол 10 жилийн дараа татваргүй орж ирэхээр л нөхцөлтэй өртсөн байгаа. Шатлсан сая дөрөв МоЭнКо доктор хэллээ л дээ. Одоо шатлаад импортын гаалын татврын хасаар байгаад 10 жилийн дотор ямар ч машин бол татваргүй орж ирэх ийм л нөхцөл бүрдсэн байж байгаа. Тэгэхээр энэ бол гэтэл өнөөдөр Монгол Япон руу бид нар яг бүтээгдэхүүн гаргаж чадж байгааг үйл чадахгүй байгаа. Яагаад вэ? Японд хүнсний бараа эдгээр экспортлоход бол маш нарийн техникийн зохицуулалттай стандарттай нь бид нар ерөөс нь нисэж чадахгүй байгаа. Түүгээр үл барам ноолуурын эдлэлч олигтой явахгүй байгаа. Түрүүн МоЭнКо доктор хэллээ. Японы талын бараа экспорт бол 7-8 хувиар өссөн байж хат манайх бол 3 хувиар өссөн байна л. Тэгээд энэ хэрэгтэй байсан юм уу тэгээд? Одоо жишээ нь хараа. 2015 онд Японоос 275 сая долларын бараа авсан 20 саяыг гаргасан. 16 онд 330 сая долларыг авсан 14 саяыг гаргасан. Буурсан байна. 17 онд 363 саяыг авсан дахиад 14 саяыг гаргасан. Худалдааны нөгөө алдагдал энэ хоёр улсын хооронд улам том болоод идэг. Тэгээд алдагдлыг хамгийн гол бий болгож байгаа нь хямдхан хуучин хаягдж байгаа машинууд. Тэгэхээр энийг одоо бид жишээл ямар ингээд цаашаа яваад байх юм уу? Ямар бодлоготой байх юм? Монгол улс бол баруун гарын дүрмтэй орн. Манай хойд урд хоёр хөрш бас баруун гарын дүрмтэй. Манайх транзитний эдийн засаг болно гэж байгаа бол ганцаараа зүүн гартаа сууж болохгүй шүү дээ. Англи, Францын хооронд хэрүүл болно тийм ээ. Тэгэхээр энийг одоо энэ яг Япон Монголын энэ машинтай холбоотой хэлэлцээр дээр Монгол улсын гадаад бодлого ямар явж байгаа юм бэ энэ дээр одоо яах юм хизээ манайх энэ өөрийнхөө дүрм мөрөөр явах юм гэдэг ийм асуулт гараад байна шүү. Тэгэхээр энэ хэлэлцээр батлагдаад хоёр талын парламент одоо энийг сойрхон батлаад энэ хэрэгжээд эхэлж байгаа учраас одоо нэгэн тийм тохирсон юмнууд дээр бид нар өөрчлөлт орно гэдэг асуудал бол байхгүй. Гэхдээ хэлэлцээнийхээ явцыг бол хоёр тал бол уулзаж бас энэ дээр гарч байгаа хүндрэлүүд байх юм бол ярьж хэлцэж ингэж явах юм механизм байгаа. Бид нар энэ ондоо багтаж бас Японыхоо
холбогдох талын хүмүүстэй уулзаж бас ярьж энэ дээр гарч байгаа асуудлуудаа ярина. Ялангуяа манайхаас бас Японы зах зээл дээр гарахад бас экспорт төдийлөн бидний өссөн хэмжээнд нэмэгдээг байгаа учраас бол энэ дээр ярина гэж байгаа. Ер нь бол нэг болоход тарифын хувьд бол багасч болох юм байна. Гол нь бол тэр цаад одоо бидний энэ ойрхон байгаа зах зээлүүд бол Япон, Солонгос, Европын холбоог төрөн хэлж бүгд бол өндөр стандарттай орнууд байгаа. Тэгэхээр тэр стандартын техникийн шаардлагыг хангасан тийм бүтээгдэхүүнийг дотоодоо үйлдвэрлээд гарах бид нар тэр бүтээгдэхүүнээ бас дотроо бэлэн болгож явах энэ юмуд их чухал байгаа. Юун дээр тэр GSP Plus-ын хувьд бол тэрүүн бас ярилээ Европ руу гээд. Тэгэхээр GSP Plus бол тухайн үед бол яг тэр нөхцөлийг бол манайх авахаас өмнө бол 9.3% татвар жишээлбэл ноолорын хэл дээр өгдөг байсан. Тэрийг аваад бол бид нар 0% болсон. Тэгэхээр энэ бол сайн явж байгаа. Тэгэхээр бусад одоо Европ руу гарч байгаа бүтээгдэхүүн дээр бас гарахгүй байна гэдэг нь яг тэр шаардлагыг хангасан одоо ноолор шиг юм уу, ноос ноолор бүтээгдэхүүн шиг тийм шаардлагын бүтээгдэхүүн дотоодоо хийх энэ асуудлууд бол байж байгаа. Өнгөрсөн онд бол бид нар яг энэ GSP Plus зөвхөн ноолор хөдөл дээр үзэхэд бол нэг 8.7 сая долларын хөнгөлөлтийг бол ингээд авчихсан явж байгаа. За ингээд өнөөдрийн энэ олон улсын гадаад худалдаанд яаж орж байгаа манай Монгол улсын анхны байгуулсан гэрээ ямар хуу байгаа энэ тухай ярьж байна. Одоо Солонгостой байгуулна гэдэг ажлын групп ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Хятадтай байгуулна гэж ярьж байгаа. Та болохоор энэ хоорондоо ойролцоо хөгжилтэй хүмүүсийн тоглодог тоглоомоо гэж хэлж байна тийм ээ. Ийм хоёр том жижиг амтэн чинь нэг журмаар тоглох нь бас хэцүү юм шиг байгаа. Тэгээд Евроэдийн засгийн холбоотой бас ажлын групп байгуулагдсан байгаа шүү дээ. Бас хамтарсан. Тэгэхээр энэ бусад орнуудад ийм их адилхан том өөрсдөө бид хэн блэ, юу хийж чадж байгаа вэ, юу гэж авж байгаа вэ? Энийгээ тооцоод ер нь ямар хуу бодлого гарах юм бэ гэдгийг танаас асуугаад. Дараа нь би та бүхнээс асуулт асуун заа. За. Тэгэхээр бодлого гэхлээр бол ер нь бол энэ өнөөдрийн байгаа яг энэ олон улсын худалдааны дүрмээр бол хоёр худалдааны түнш орон хоорондоо тарифаа бууруулах, тарифын бас хоригсоодоо багасгах, техникийн зөрчилөө тохирох тэр гарцсан өөрөө чөлөөт худалдааны хэлэлцээр судалгаа хийн. Судалгаа нь ашигтай гарвал хэлэлцээ эхэлнэ. Тэгээд хэлэлцээ амжилтад усаад хэлэлцээр болж байгаа. Энэ л гарц байгаа учраас энэ одоо хандлага руу явна. Сая ингээд Япон дээр асууж байна. Өнөөдөр одоо манай экспорт бага байна гэдэг. Тэгэхээр энэ хэлэлцээр бол бас тийм ойрын үед одоо 1-2 жилийн дотор шууд үр дүн гарчих юм биш. Чөлөөт худалдааны хэлэлцээрийг бол байгуулж байгаа орнууд бол бас алс ирээдүйг харж ингэж хийж байгаа. Энэ бол үр дүнгээ багаар өгж байгаа. Мэдээж энд манай хувьд бол бас анхны хэлэлцээр байсан учраас биднэрт бол монголчууд бол бас жоохон дутсан, туршлага дутсан асуудал байж болно. Дараагийн одоо энэ чөлөөт худалдааны хэлэлцээрүүд дээр бол бид нар бол улам их туршлагатсан ингээд асуудлуудаа ярьж орно. Дүрмийг хийж судалж байгаа ямар байгууллага байна? Одоо Японтой хийсэн гэрээг одоо энгийн иргэний хооронд л юм яриа гараад шүү дээ. Тэгэхээр энийг одоо яг ингээ хараад судлаад тооцоолоод дараа нь бид Солонгостой энийг ингэж хийн. Хятадтай ингэж хийн гэсэн энийг. Тэгэхээр энэ хэлэлцээрүүд орох чинь судалгааны баг гарч байгаа. Энэ дээр судалгааны институтууд манай дээр ялангуяа энэ эдийн засгийн бизнесийн чиглэлээр байдаг бизнесийн сургууль, одоо эдийн засгийн сургуулийнхан оролцсон, засгийн газраас холбогдох одоо энэ худалдаа тариф хоригцээр хариуцсан оюуны өмчийн байгууллагууд ороод ингээ хамтарсан баг гарч манай талаас ингээ ажиллаж байгаа. Ер нь бол эдийн засгийн бизнесийн сургуулиуд бол энийг дагсан маш олон судалгаанууд бас хийгээд ингээ явж байгаа. Тэдний судалгаан дээр бол бас бид нар үндэслэж явдаг. Зүгээр энэ Япон, Солонгос гэсэн энэ орнууд бол том эдийн засгийн хүрээлэнгүүд ажиллаж байгаа. Цаанаасаа төсөвтэй мөнгөтэй хүнтэй ингэж явж байгаа асуудал. Тий. Цаашдаа бол бид бол өмнө Солонгос бол манай хувьд бол чухал зах зээл. Яг тэгэхээр Монгол бол тээвэр логистик зайнаас хамаарсан юм худалдаатай орн учраас бид нар бол юуг хол одоо байгаа газар зүйн байршлын хол байгаа орнуудтай чөлөөт худалдааны хэлэлцээ гэхээс илүү зүүн хойд Азад байгаа энэ чухал түншүүдтэйгээ тарифын бас нөхцөлөө багасгах нь чухал гэж. Тэгэхээр Японтой ямар ч гэсэн чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулсан одоо үр дүнгээ өгж ийн үр дүн гарна гэдэгт бид бас итгэлтэй байгаа. Энэ яриа хэлцлээ. Одоо дараагийнх бол өмнө Солонгос байгаа. За энэний дараа бол бидний маш чухал одоо харж байгаа зах зээл бол Евразийн эдийн засгийн холбоо гэж одоо Оросын холбооны улс, Казахстан, Беларусь, Армян,
Кыргызстан, Орсын энэ том гайлын холбоо одоо эдийн засгийн холбоо болсон. Яагаад гэвэл уламжилт одоо манай зах зээл маань Орсын одоо Сибирийн зах зээл маш их махан бүтээгдэхүүн, хөнгөлдрийн бүтээгдэхүүн гарч ирсэн. Өнөөдөр бол энэ Евразийн эдийн засгийн холбоо бол тарифын өндөр, техникийн нөхцөл нь бас хүнд байгаа учраас энэ зах зээл рүү бид нар дараагийн одоо хэлэлцээ явахаар хүсэлтэд тавьсан байгаа. Солонгосын хувьд бол хамтарсан судалгаагаа дуусгацсан. Одоо засгийн газартай танилцуулна. Судалгааны дүн бол бас арай ил болоогүй байна. За тэгээд их хурлын байнгын хороогоор ороод чиглэл өгөх юм бол яриа хэлцэл эхэлдэг ийм учиртай. За тэгэхээр өнөөдөр манай нэг юм нэмчих үү. Бид нэр ер нь нэг олон улсын чөлөөт худалдааны хэлэлцээрт орох процедураа бараг дуусгаж байгаа. Бангкокийн хэлэлцээр буюу Аз намхан далайн худалдааны хэлэлцээрт 2006 оноос хойш хэлэлцээ хийгээд 2016 онд парламентын байнгын хороогоор хэлэлцээд Монгол улс нэгдээ орно гэж амлалтаа авчгаад гараа үсгээ зурчаад одоо их хурлын чуулганаар хэлэлцэж аль бие усны болох асуудал байгаа л да. Энд бол энэ хэлэлцээрийг бид нэр одоо бас харж болох юм. Энд орчоод цаашдаа ямар үр дүн гарах нь гэдгийг харж яаж дараагийн шатны хэлэлцээрүүд орох ийм одоо нөхцөлийг байгаасаа гэж би хүсдэг. Энэ хэлэлцээр бол засгийн газар шийдвэрээ аваад гарын үсгээ зураад байнгын хороогоор орчоод одоо чухам яагаад төлөвлөж байгааг сайн мэдэхгүй байна. Энэ хэлэлцээр юу тохирч байгаа юм? Энэ хэлэлцээрд бол нэг хэд хэдэн орн байдیں۔ Бүгд найрамдах Хятад улс, Энтэг, Өмнөд Солонгос, Шри Ланк гэх мэтийн улсууд нэгдсэн. Энэ бол Бангкокийн хэлэлцээр нэртэй Аз намхан далайн бүс нутгийн орнуудын хооронд худалдааг хөнгөвчлөх хэлэлцээр байгаа. Манайх бол энд 377 нэр төрлийн бүтээгдэхүүний гаалын татвараа буулгах үүрэг авчихсан. 800 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүний татварыг бол хөнгөлөхгүй гэж аваад үлдсэн ийм хэлэлцээр байж байгаа. Энэ хэлэлцээрийг одоо нэгэнт ингээд олон улсын өмнө хүлээ орно гэд хэлчихсэн учраас энэндээ одоо ороод бас нэг 2-3 жил яаж хэрэгжих гэдгийг харж бас болно гэж бодож байна. Энд Хятад улс байгаа учраас бас одоо тэр Хятадын зах зээл яах нь гэдгийг бас харж болно. За ингээд энэ асуудлуудыг бид ингээд олон талаас нь ярьлаа. Технологи өөр болж байна. Унаж байгаа машинууд захиргаан болж эхэллээ. Жолоочгүй болж эхэллээ. Тэгээд тэр захиргааны чинь машинуудыг одоо ингээд шүндөө залгаад хонох залгуурыг энэ орон даяар бүх улсууд ингээд адилхан хийе, connectivity гэж яриад шүү дээ. Энэ машиныг унж яваад хаан ч гэсэн одоо 10 жилийн дараа нөө машин залгах залгуурууд нь адилхан баяа гэж. Одоо болохоор энэ чинь орон болгоо өөрийн залгууртай ш захиргаан тийм ээ. Энэ гих мэтээрээс ахуулаад хорвоо ертөнц аягүй хурдан өөр болж байна. Манай гадаад харилцаа улам их өсөж जैन хүмүүс маш их явж хэрэглээ өөр болж. Тэгээ энэ үүднээсээ бид нар одоо энэ чөлөөт худалдааны гэрээ биднээс аль зэрэг ашигтай байна вэ гэдэг асуудыг сөхөж ярьж байгаамаа. За ингээд манай оролцож байгаа залуучуудад асуулт тавих боломж өгье. За эхлээд адилаас. За асуулт. За. За мэтгэлцэгчтэй орой мэндийг хүргэе. За би Монгол улсын их сургуулийн 1-р дамжааны оюутан байна. За тэгээд энэ бол оролцогчоос ер нь асууя. Тэр нь ингээ ярьж л да тийм манай Монгол улс ер нь Япон улстай чөлөөт худалдааны хэлэлцээр хийсэн. Гэвч одоо манай Монгол улс бол аль хэдийн бол хэрэглэгч орн. Тэгээ өөрөө үйлдвэрлэгч орн бол хараахан болж амжаагүй байгаа. Гэхдээ Япон улсын яг зах зээлд өнөөдөр Монгол улсын барааг сонирхох ард түмэн хэрэг байна. Тэнд очиод манай Монголын бараа хөлөө орлох чадвар хэрэг байна гэдгээс харж үзээд ер нь бол манай Монгол улсын гадаад худалдаа ер нь хөгжих боломжтой байна уу? Эргээгээд Монгол улсын яг эдийн засгийн түвшин өндөр болох боломж байна уу гэдэг зүйлийг бас асуумаар байна л дээ. За. Тэгэхээр Японы зах зээлд бол бас манай бараа бүтээгдэхүүн ялангуяа хүнсний органик ийм бараа бүтээгдэхүүн гарах ийм боломж байж байгаа. Яг тэгэхээр ер нь бол энэ зүүн хойд Азийн зах зээл манай хувьд бол газар зүйн хувьд ойрхон байгаа Япон, Солонгос за тэгээд бас Хятад энэ зах зээлүүд бол ер нь органик энэ хүнсний бүтээгдэхүүний маш том зах зээл байж байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол бид нар бол энэ хэлэлцээнд бас энэ асуудлыг нэлээд анхаарсан. За энэ органик хүнсний бүтээгдэхүүн за манай энэ косметик гэдэл за энэ бол нэлээд тийм боломж байна гэж харж байгаа. За үүнээс гадна бол ноос ноолор бүтээгдэхүүн бол тэртээ тэргүй гарч байгаа. За махан бүтээгдэхүүн тэгээд бусад одоо энэ зөвгийн балч гэдэг юм ийм төрлийн бүтээгдэхүүнд гарах юм боломж байна гэж харж байгаа. За одоогоор бол зөвхөн экспортын хэмжээ бол бага байна гэж байна. Гэхдээ бас энэ хэлэлцээрийн дагуу бол энэ
хороод ажилдаг. За эдгээр уулзаад бол бас хүндрэл гарч байгаа бол тэрийг дэмжиж өгөөд ингэж явдаг. Мөн Японыхаа талаас бас манай экспортыг дэмжихэд нь бас техникийн тусалцаа авах ийм гаргалгаанууд байж байгаа. Тэгээд ер нь бол манай хувьд бол энэ Япон улсад бол худалдаагаа өргөжүүлэх нь ганцхан бол худалдааны хэмжээг нэмэгдүүлэхгүй бас Японы хөрөнгө оруулалт технологиг мөн одоо яг тэр салбартаа ялангуяа хөдөө аж ахуйн салбартаа бол нэмэгдүүлэх юм боломж. Үүнээс гадна бас нэг нэмж хэлэхэд бол ер нь Япон солонгосын зах зээлийг харахад бол манай одоо харьцангуй даваа талтай энэ уул уурхайн бүтээгдэхүүн тэрэн дотроо энэ гангийн үйлдвэрийн одоо үйлдвэр сайн хөгжсөн учраас манад энэ түүхийд нь байгаа учраас бас энэ дээр их том боломжууд байна гэж бид нар харж байна. Юу гаргана гэж? Тэгэхээр жишээлбэл солонгосын зах зээл дээр бол бид нэр кокс нүрсээ эсвэл хагас боловсруулаад кокслогоод гаргана. За тэгээд төмрийн хөдрөө гаргах юм бол Япон солонгос хоёр бол одоо тэгээд хятад бол дэлхийн гангийн одоо үйлдвэрлэлийн мөн хэрэглээний дэлхийн зах зээлийн 60% маш ойрхон байж байгаа. Тийм учраас бид нар бол хөдөө аж ахуйн органик бүтээгдэхүүн болон за мөн гангийн үйлдвэрлэлийн энэ түүхийн эдэг бол гарах нь цаашдаа манай худалдаанд бас худалдааг эрс нэмэгдүүлэх мөн одоо энэ чиглэлийн хөрөнгө оруулалтыг татах юм боломж байна гэж харж байна. Үүнээс гадна бас аялал жуулчлалыг бид нар мартаж болохгүй. Аялал жуулчлал маш чухал салбар. Мөн бидний одоо энэ Япон солонгостой бас ярьж байгаа хэлэлцэн төр бас үйлчилгээний худалдааны салбарыг хөгжүүлэх энэ асуудал орж байгаа. За. Аялал жуулчлал дотроо яаж ордын бол ингэрэн Дэлхийн худалдааны байгууллагууд бол энэ үйлчилгээний худалдаа гэдгийг бол дотор нь бол 12 том бүлэг. Тэгээд бүр задлаад 144 одоо ийм дэд бүлгүүд болгосон байдаг юм л. Тэгэхээр аялал жуулчлал гэдэг нь одоо мэдээж аялал жуулчлал тэндээс тухайн орнуудаас манад аялал жуулчлал орж ирэх нь одоо манай нэгдүгээрт бас Монголын бүтээгдэхүүнийг худалдаж авч байгаа. Энэ өөрөө бас нөгөө утгаараа бас манай экспортыг дэмжих боломж олгож байгаа. Хоёрдугаарт аялал жуулчлалыг дагаад бол манай үйлчилгээний ялангуяа тээврийн үйлчилгээ бол бас өснө. Энэ тэр утгаараа бол одоо агаарын тээвэр, бусад тээврийг бол дэмжиж явдаг. Тэр утгаараа бол аялал жуулчлал бол бас үйлчилгээний худалдааны нэг хэсэг болгож ингэж авсан. За танайхаас ямар асуулт вэ? За нөгөө нэг Монгол улс одоо сэргээгт хэвчин хүчний айгүйх одоо үйлдвэрлэх боломжтой. Тэгээд одоо бол маш цөөхөн одоо сэргээгт хэвчин хүчний 10% сэргээгт хэвчин хүчний нөөцөөс авдаг. Тэгээд энэ үйлдвэрлэлийг илүү их бий болгоод бусад одоо хоёр хөдөлгөөлөгөө экспортлох боломж хэрэг байд юм болоо гэж асуу. За яг энэ сэргээгт хэрчим хүчний нөөц бол Монголд хамгийн их салхи нар гэж ярьдаг л да. Одоогор бол яг сэргээгт хэрчим хүчний үйлдвэрлэл бол Монголд нийт хэрэглээний 10 хүрэхгүй хөв байгаа. Харамсалтай жаахан өндөр өртөгтэй байгаа учраас байгаа. Цаашдаа технологи одоо хөгжих нөхцөлд бол ирээдүй байгаа гэж үздэг. Азийн супер грид юу, Азийн одоо агуу сүлжээ гэдэг одоо сүлжээг бий болгоод Монголд нар салхины хүчээр үйлдвэрлэсэн эрчим хүчийг хят улмаар цаашаа Япон солонгост хөрөх тухай төсөл явж байдаг. Тухайн Орос, Хятад, Солонгос, Японы төрийн энергетикийн компаниуд бол санамж өвчих сурталсан судалгаа хийгээд явж байгаа. Тэгэхдээ би бол өнөөдөр өөрийн 5 жилийн асуудал шийдэгдэнэ гэж бодохгүй байна. Ер нь бол ирээдүй бий л гэж харж байгаа. Та энэ асуудлыг яаж харж байна? Ер нь ямар байгаар энд орох юм бол гадаад худалдаанд энэ. Тэгэхээр ер нь бол сэргээгт эрчим хүчийг бол бас шинэ одоо салбар гэж үзэж байгаа. Тэгэхээр одоо засгийн бодлого бол эдийн засгийг төрөлжүүлэх, солонгоруулах гэж уул уурхаагаас бусд одоо барааныхаа бүтээгдэхүүнийг дэмжиж экспортлох. Энэ хүрээнд бол мэдээж хөдөө аж ахуйн салбараа ярьж байна, аялал жуулчлалаа ярьж байна. Ингээд сэргээгт эрчим хүчний одоо энэ нөхөсөр манайх бол одоо ялангуяа манай өмнөд хэсэг бол сэргээгт эрчим хүчтэй маш их нөөцтэй зөвхөн одоо хятадын зах зээл 100% зах зээл дээр бол гарах юм боломжтой байж байгаа учраас бид бол тэр Азийн супер сүлжээ гэж энэ эрчим хүчний энэ төслүүдийг бол манайх бол маш сайн дэмжиж байгаа. Одоо саяхан бас Улаанбаатар хотод өнгөрсөн 7 хоногт бол маш том хурал болсон. Энэ 100% Азийн гэлтгүй одоо босод орны одоо төлөөлөгчд бол өрсөн. Тэгэхээр манайд бол харьцангуй даваа тал нь бол нөгөө түүхийд буюу нөөц нь бол байж байгаа. Хэрэглээ нь бол энэ 100% Азийн зах зээл дээр бас байж байгаа учраас маш тийм ирээдүйтэй салбар гэж ингэж бодож байна. Ажиллагааны зохицуулалт
захиргааныг үйлдвэрлэх, тээвэрлэх, түгээх энэ олон улсын хэмжээний зохицуулалт худалдааны бусад зохицуулалтаас өөрсдийн онцлогтой үн мөний ажиллах үнээр тохирч барих тийм ямар өөр онцлог юу гэдэг юм бол Ер нь чөлөөт худалдаанд бол үнийг тохирно гэдэг асуудал угаасаа байхгүй л дээ. Энэ чинь өөрөө эрэлт нийлүүлэлтээр ингээд явж явах гэдэг учраас. Тэгэхээр бол яг энэ эрчим хүчин дээр тэр зүгээр тусгай одоо стратегийн салбар гэдэг энэ улс орнууд хоорондоо үзээд тохирох юм байдгийн ухаас бол яг худалдааныхаа дүрм журмаар үнийг одоо барьна гэсэн асуудал байхгүй. Энэ бол эрэлт нийлүүлэлтээр явна гэж бодож байна. Тийм яг тийм л дээ. Тийм тариф гэдэг маань тэдэн хуваар гэж тохирсон тийм юм цахилгаан дээр бол байдгүй юм биш байхгүй. За. Яг Японд бол 1 кВт-цагийн одоо хэрэглээний өртгөл 15 цент байна гэсэн яриа байдیں۔ Манайх бол одоо энэ эрчим хүч ийм нөхцөлд бол манай энд үйлдвэрлэж байгаа эрчим хүч тэр одоо үнийг багтах юм а гэсэн тийм төсөөлөл байдаг юм байна л дээ. Би түрүүн жаргал сайхан гуан хэлсэн дээр нэг юм хэлчихье гэж бодож байна. Энэ чөлөөт худалдааны талаар ер нь судалгаа хийдэм үү гэж хийнэ. Монголын Ирим гэж нэрлэдэм да эдийн засгийн бие даасан судалгааны институт гэж байдгийг. Тэр судалгааны институт 2016 онд том судалгаа хийсэн. Юу гэсэн судалгаа байсан бэхлээрээс бүс нутгийн эдийн засгийн интеграцид орох боломж гэсэн. За тэр судалгааны дүн бол юу гэж гарсан бэ гэхлээрээс сөрөгийн эрэг талын дүгнж эцсийн бүлэгт энэ одоогоор интеграцид орох чинь бол үндэсний үйлдвэрлэлүүдэд хүндрэл учирч мэтгэнэ. Ийм учраас эхлээд аж үйлдвэрийнхаа салбарыг хөгжүүлье. Үүний дараа энэ асуудлыг авч үзье гэсэн байгаа. За зөвхөн энд хэлэхэд одоо Трамп чинь хятадын 700 тэрбум долларын бараа татвар тогтооно гэдэг шүү дээ. Энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр ирээсээ хятадын хямдхан бараа орж ирээд Америкийн барааг үндэсний зах зээлээс нь төрж гаргаад тэгээд улсуудыг ажилгүйдлийг нэмэгдүүлэх гэдэг байна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө хөдөлмөрийн бүтээгдэхүүн тэнцүү хоёр хүний л тоглодог тоглоом гэдгийг л бид нэр сайн ойлгох хэрэгтэй ерөөсөө л. Нэг нь бол хөдөө аж ахуй голсон, нэг нь аж үйлдвэр голсон байвал хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн чинь байнга удаан өсдөг үнэн. Дэлхийн одоо савлгаатай аж үйлдвэрийн бүтээгдэхүүн нь бол байнга тогтвортой, байнга өсөх хандлагатай байдаг л байгаа юм л да. Тийм учраас энэ дээр одоо бид нэр их анхаарах учиртай маа л гэж хэлж байна. За тэгэхээр гадаад худалдааны тухай бүгдээрээ дэдээд олон талаас нь гаргалаа. Ялангуяа тэр орнууд адилхан баймаар байна тий. Түвшин үйлдвэрийнх нь бас тийм бүтцэн ойролцоо байж адилхан 8 явагдана гэж ярьлаа. За мөн одоо ингээд хийгээд 2 жил орчим хэрэгжиж байгаа 16 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж байгаа 2 жил болж байгаа нь Японтой хийсэн худалдааны хэлэлцээр дээр өнөөдөртөө ийм юм байна. Гэхдээ алс ирээдүйд бол бас энэ өөр эерэг үр дүн авчрах байхаа гэж үзэж байна. За ингээд та бүхэнд энийг одоо ингээд дүгнээд хэлэх юм сүүлийн цаг гэж жоохон оройцсон учраас бид нар харьцангуй бага цагаар хэлж байна. Тэгэхээр ер нь бол та сая ярьсан ялангуяа Гөлгөөгийн хэлж байгаа ижил тэгш хүнтэйгээр ярил дээр юм биш үү? Аж үйлдвэрээ тэр арим гэдэг институт аж үйлдвэрээ хөгжүүлж байгаад энэ худалдааныхаа тухай илүү ярих юм биш үү гэсэн дээр та ямар энийг хийгээд өөрийнхөө дүгнэлтийг хэлж байна. Тэгэхээр аж үйлдвэрээ хөгжүүл мэдээж бол тэр зөв. Нэгээс нь үндэсний өрсөлдөх чадвараа сайжруулах гэж асуудал ярьж байна. Тэгэхээр энэ бүхнийг бол нэг нь хүлээгөөд нөгөө рүү нь орно гэдэг бол асуудал бол хэцүү л дээ. Тэгэхээр бол энэ параллел нь явах хэрэгтэй. Яагаад гэвэл дэлхийн нийт өнөөдөр бол эдийн засгийн интеграцийн явж шít. Бодлогын хувьд хоорондоо бодлогоо нийцүүлж байна. Бүх стандарт дүрмөө нийцүүлж аль болохоор худалдаа хийхэд худалдаа үйлчилгээ явахад чөлөөт барьер багтаа болох энэ юм руу явж байхад бид нар эхлээд одоо аж үйлдвэрээ бүр хөгжүүлчихээ дараа нь орно гэдэг ийм асуудал байхад оройтох юм байна. Тийм учраас бол аль хэлийн зэрэг явуулах хэрэгтэй. Өнөөдөр ч манай одоо засгийн бодлого гадаад бодлогын үзэл баримтлал, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, замун засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол эдийн засгаа төрөлжүүлнэ. Бүс нутгийн интеграцид төлхөө орно. Гол одоо худалдааны түнш орнуудтайгаа чөлөөт худалдааны хэлэлцээр болон бусад одоо энэ худалдааг хөнгөвчлсөн, тарифыг хөнгөвчлсөн механизмуудыг одоо хийнэ гэдэг ингэж. Тэр адил тэгш одоо улс орнууд хоорондоо илүү худалдааны ийм гэрээ хэлцнийг гэхлээр манай улс би ахад хэлэхэд бол манай худалдаа бол тээврээс логистикээс хамааралтай худалдаа.
Хоёрдугаарт бид нар зүүн хойд Азийн бүс нутагт байгаа учраас манай нэгэн тээврээс хамааралтай худалдаатай улс бол аль болохоор ойрынхон зах зээл дээр бараа гаргах нь чухал учраас ойр харахаар Хятад, Орос, Япон, Солонгос гэд ингээд харагдж байгаа учраас энэ зах зээлүүд маань бүгд бол дийлэнх нь бол их хөгжилтэй болсон орон. Тэгэхээр эдний зах зээл дээр гарах тийм л одоо яриа хэлцээг явж байгаа. Гэхдээ ерөнхийдөө олон улсын практикаас харахад бол хөгжилтэй орнуудын ялангуяа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн бусад орноос орох тэр хамгаалт нь их өндөр байдаг. Жишээлбэл Солонгосын хувьд бол дунджаар хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний импортын тариф нь бол 50% байж байгаа. Тэгэхээр одоо бид бол чөлөөт худалдааны хэлэлцээрт одоо ороход мэдээж манайх бас органик хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ тэдний зах зээл дээр гаргана гэж үзэхэд бол тэрийг хамарсан хэлэлцээ явах. Манайх өөрийнхөө бас тийм болохгүй. Манайх өөрийгөө бас тийм болгоно. Наацхан тийм. Гэхдээ ер нь бол сая тэр Солонгостой хамтарсан судалгаа хийгээд үзэхэд бол манай хоёр зах зээл бол бие биенийгээ дэнцсэн ийм эдийн засаг байна. Энэ чөлөөт худалдааны ийм хэлэлцээ байгуулахад бол энэ хэлэлцээрээс бол аль аль нь бол бас хожих юм байна. Хоёр орны хоорондын худалдаа бол жилдээ дунджаар нэг 12-аас 14% өсөх юм байна гэсэн ийм одоо тоон судалгаа олон чанарын судалгаанууд бол гарч байгаа. Гэхдээ энэ бол судалгаа бол нэг 60-70% тааш яг практик амьдрал дээр бол болно гэж ингэж үзэж байгаа. За баярлалаа. За та. Миний хувьд бол чөлөөт худалдаа байгуулах гэдэг гол Монголын сонирхол бол аж үйлдвэрийн бүтээгдэхүүнээ хөдөө аж ахуйн түүхээ идээд гаргах гэсэн үг л дээ. Тэгэхээр би түрүү нэг хэлсэн манай энэ өөрийн өртөгч нь их байгаа юм биш үү гэж. Тэгэхээр бид нэр чөлөөт худалдааны өөрийн өртөг энэ дэр байгааг бид юугаар нотлож байгаа? Нэгдүгээрт SP-гээр бол гарч чадахгүй байх гэж. Хоёрдугаарт ягаад гадаадын хөрөнгө оруулалтын хөнгөн үндэсний салбарт орж ирэхгүй байна. Үнэхээр ашигтай бол гадаадын хөрөнгө оруулалт орж ирэх учиртай. Уул уурхад бол орж ирээд шүү дээ ашигтай байж. Тийм учраас бид ер нь энэ чөлөөт худалдааны хэлэлцээр хийхээсээ улдаар өөрийнхөө өртөг зардлыг бууруулах чиглэл рүү л ажиллах учиртай байх л гэж би бод. Яаж? Тэрэнд одоо яг энэ чөлөөт худалдааны хэлэлцээр гэдэг бол зөвхөн импортын татвар хүчлээ л дээ. Экспортыг бас хөгжүүлэх арга байна Монголд. Бид нар бол экспортыг одоо юу гэдэг юм нэг бол баахан татаа цогоол нэг бол ар ширэг урамшуулбал ингэж байсан. Одоо энэ нийтд нь хайдаг аргаас салъя. Хэн экспортыг одоо бодит өсөлтийг бий болгож гинөө тэнд бол нөгөө үйлдвэрлэлийн явцад нь хөнгөлтэй зээл олгодог систем байна. Бараагаа ачуулчаа зээл олгодог систем байна. Экспортын зээлийн даатгалын тогтолцоо байна. Гэх мэтийн бусад орнуудын хэрэглээд байгаа. Бусад орнууд Экзим банк гэдэг нэрийн дор хэрэгжүүлдэг ийм одоо яг тодорхой үйлдвэрлэгч тодорхой бүтээгдэхүүн амжилттай байгаа тэр хүнд нэгдэг ийм тогтолцоог бий болгох учиртай байх л гэж бодож байна. Ер нь тэгээд эцэст нь хэлэхэд гадаад худалдааны олон улсын харьцангуй ашиг гэдэг бол ийм л юм байгаа юм шүү дээ. Хэн хийж чаддаг бараагаа үйлдвэрлээд, хямд бараагаа үйлдвэрлээд борлуулаад тэр борлуулсан орлогоороо өөрөө үйлдвэрлэсэн бол өндөр зардал гаргах, өөрөө үйлдвэрч чадахгүй тэр барааг авч чаддгаар л гадаад худалдааны харьцангуй давуу тал гэж илэрхийлэгдэв. Монгол бол өнөөдөр хямдхан үйлдвэрлэж байгаа юмнуудаа л тэргүй ээлжинд гаргаад явах хэрэгтэй. Тэгээд өөрийнхөө үйлдвэрлэж чадахгүй байгаа өндөр үнэтэй 90-с чадахгүй байгаа тэр юм бол импортлоод байвал бас огт болохгүй ч зүйл биш л дээ. Бид одоо хүртэлтэй гэж явж байгаа шүү дээ ер нь бол. Тэг чаддаг юмараа төрөлжий гэж. Тэг чаддаг юмараа л төрөлжий. Дэлхийн одоо худалдааны тоглоом бол дөрвөн тул тэр шүү дээ. Хэн хямд юм үйлдвэрлэх гэсэн тэрийгэ борлуулад чадахгүй юм авдаг л систем шүү дээ ер нь. За тэгэхээр бид энэ олон улсын худалдааныхаа байдлыг нийлээд ярьлаа. Технологиуд өөрчлөгдөж байгаа тухай ярьлаа. Эдийн засгийг төрөлжүүлэхийн тулд хөдөө аж ахуйг голдуу ингээд бүтээгдэхүүн органик бүтээгдэхүүн гэж та ярьж байна. Тэгэхээр энэ жинхэнэ органик бүтээгдэхүүн байхын тулд бүр гарал үүслээсээ эхлүүлээд органик байна гэдгийг мөрдөх болох блокчейн гэх шинэ технологи ороод ирж байна. Одоо заримдаа бид махыг хаанаас ямар амьтны мал те яаж явж байгаад одоо ширээн дээр очиж гэдгийг мөрдөх боломжтой болчлоо. Тэгээ шинэ боломжууд бас энэ өөрчлөлтүүд өгж байгаа гэдгийг тооцох хэрэгтэй болж байна. За ингээ өнөөдөр бид та бүхэнд Монгол улсын байгуулсан гадаад энэ худалдааны чөлөөт гэрээ ямар үр дүн өгж байна вэ? Японы жишээн дээр ярьлаа. Удалгүй одоо судалгаа 60% явж байгаа гэж байна. Солонгосын дараа нь Хятадын одоо засгийн газартай хоёр улсын засгийн газрын худалдааны чөлөөт эдийн засгийн Евразийн тийм 3 ийм үндсэн чөлөөт худалдааны гэрээ байгуулах замд явж байгаа юм байна. За одоо энэ асуудал мэдээж нэг
нэг юм нэвтрүүлгээ бүгдийг гаргаж амжихгүй. Гэхдээ манай нэвтрүүлэгт оролцож энэ өөрийнхөө ажил мэдлэг туршлагаасаа хуваалцсан манай 2 мэтгэлцээнд оролцсон 2 зочиндоо талархаж байна. Хоёулаа эдийн засгийн ухааны доктор ийм 2 хүн орлоо. Хоёулаа элчин сайд байсан. Хоёулаа энэ гадаад харилцааны чиглэлээр их олон жил ажилласан хүмүүс байсан учраас та бүхэнд бас тодорхой мэдээлэл очсон байх гэж найдаж байна. Ингээ та хоёрт их баярлалаа. Манай оролцож их хүрэлцэж ирсэн залуучууд их баярлалаа. Манай зочдод аман үзэгч та бүхэнд их баярлалаа. За дараагийн мэтгэлцээн хүртэл баярлалаа.